Сэжид нэвтрүүлэгтэй хамтаагаа үзэгчтэй баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг бол үргэлжлэн та бүхэнд хүрч байгаа. Өнөөдрийн манай нэвтрүүлэгтэй хамтран ажиллаж байгаа Moss Cosmetics Бямун брэнд бол байгаа. За тэгэхээр Бямун брэндийн хамт олноос бол Синик Лизэн Эжид нэвтрүүлгийн үзэгчдээ 3 эмэгтэйг баярлуулъя гэсэн байгаа. За тэгэхээр яаж баярлуулах вэ? Та яаж атсан болох вэ гэхлээр яг манай энэ хүн нэвтрүүлгийг паблик тохиргоотой шэйр хийгээрэй. А шэйр хийхдээ өөрийнхөө хамгийн датны нэг найзыг меншн хийхээ мартаа. За тэгээд бид 3 бүсгүйг дараачихаа нэвтрүүлэг дээр рандом боёо санаандгүй төврийн аргаар тодруулах болно. За тэгээ Бямун брэндийн залуучууд маш гоё бэлгийг бол бэлтгэсэн байгаа. Та бүхэн бэлгээ аваарай. Ингээ бүгдээр ингээ наа зэвэ. Нэвтрүүлгийн ивент этгээч Moss Cosmetics Бямун брэнд. Нэвтрүүлэг үргэлжлүүлж байгаа нүдлэгчтэй. Студид зочин маань хүрэлцэн ирсэн байна. Энэ бол Дуучин, Сайлендэр гүний ажилтан, Алдарт их, Бямун брэндийн нүүр царай, Өрө албаа. За уртаалбай. Сайн байна уу? Нэвтрүүлгийн ивент этгээч Moss Cosmetics Бямун брэнд. За студид дооч уран холбоо ирсэн байна. Сайн байна уу? Завгүй олон ажлын хайжгаар зав аргаа түрээд ирсэнд маш их баярлалаа. Юу хөөх вэ? Бүр гэлний хөрөнд туйлашиг хараад ярай. Баярлалаа. Ирлгүй яах вэ? Яагаад гэхээр бас одоо ээжүүдийн мань үзэх туртай ток шоунууд нэг тий. Тэгэхээр миний удаалал би одоо урагдж байгаа даа маш их тийм одоо хүндэтгэлтэйгээр урилга хүлээж авсан. Тэгээд та нартайгаа ярилцах болсон доо. Одоо үзэгч олон мянган ээж нартайгаа уулзах болсон нь их баяртай байна. Би анугаас нэг юм асуумаар байна. Аа. Нэг ингээд тий. Одоо ингээд таван охинтой тий. Таван охинтой. Дээрэс нь ингээд блог хийж байна. За ингээд нэвтрүүлэг. Ингээд энэ олон ажлууд тий. Ээж хүн зөвхөн ээж байхад л энэ олон ажлуудаас гадна зөвхөн ээж байхад л маш олон ажлууд бид нарт ачааллууд байдаг штэ. Яаж энэ бүгдийг амжуулаад идэв юм бэ? Асуумаар байдаг байхгүй. Аа. Тэр арт тал айгүй сайн байна уу? Тэгээ ер нь аль ээч хүмүүс яг энэ мэдэрдэг тий яагаад вэ гэхээр ил харагдаж байгаа зүйлээс илүү цаанаас ингээд далд чимээг үйдэг маш олон одоо ажлууд маш олон юм бидний зөвхөн ээч нэрийн хийх ёстой зүйлүүд байх штэ. Өөр хинээр ч одоо орлуулж хийх боломжгүй. Жишээ нь би одоо охтуудын хумсыг авах ч юм уу эсвэл нэг гар хөлийн тослох ч юм уу яг тийм нэг одоо эмэгтэй хүүхдэд хандсан одоо кэр анхаарлыг зөвхөн л би яг өөрөө хийдэг байхгүй түүнээс хизээч манай нөхөр ч юм уу тий манай ээж ч юм уу эгч дүү хийдэггүй. Тэгэхээр энэ мэдчлэн тэр болгоныг амжуулахын тулд цагийн менежмент чухал юм байлээ. Яагаад вэ гэхээр үнэхээр таван хүүхдтэй би завгүй би одоо урлагийн хүн гэлдэх юм бол уучлаарай маш их ачаал нуран дээр ирнэ. Тэр ачаал юу болж хувиргаа гэхээр стресс болж хувирна. Тэгэхээр бид нар яаж стрессгүй яаж амсаж яргалтай ганцхан алдахын амьдралыг амсаж яргалтай өнгөрүүлэх ёстой бай гэхээр цагийн менежментийг сайн хийгээл өрөө тэр цагт дэрийг энэ цагт энийг ийм юм ажлууд ингэсэн байх хэрэгтэй гэсэн тийм менежмент ил өөртөө маш сайж өгсөн юм. Одоо битүүрийн хувьд гэх юм бол ер нь аль их ойрлцоо байдаг байхгүй юу? Энэ айдад тэгээд ер нь аль ингээ харж яхад олон хүүхдтэй байх тусмаа ажлууд бас илүү амжих боломжтой хадаг юм шиг. Тэр л айгуу сонирн байгаад. Тийм байх аа. Тийм. Энэ бол бас нөгөө нэг яг эмэгтэй хүн ээж хүн гэдэг байлиг менежерл агаад байгаа байхгүй юу? Бүх имейл зохицуулдаг цохон байгаалдаг болч таа. Гэтэ ер нь бол бууж өгөх боломжгүй учраас илүү сайн байхын тулд илүү хүүхдүүдтэй өлгөр дуралтай байхын тулд бид нэрт хичээл гэдэг нь л одоо сонголт байгаад байгаа юм л да. Тэгэхээр манай анаа мань бол гоо сайхан та ер нь яаж цаг заваа гаргаж яаж тэ арчилгаагаа хийдэг вэ? Хүүхдүүдээ унцгүй хайрлал баг. Тэгээ бид нар бас айгүй их алдаа гаргадаг юм байна гоо сайхан та тэ арчилгаан дээрээ. Сая 10 алдаа тий. Би бас гаргадаг юм байна зөндөө мэдчих авлаа. Тэгэхээр манай анаа мань ер нь бас яаж юм зохицуулж байна? За гоо сайхан бодвол яг эмгэгтэйчүүдийн хувьд бол тийм хязгааргүй дуусахгүй сэтгэв байхгүй юу. Тэгээ бид нар яг өөртөө би олон хөвгттэй би маш их ачааллаа гэл баг багаар орхиод л байдаг юм байна л да. Тэгтэл яг цаагаар бол бас нэг бидний амжилтын үндэс одоо энэ амьдралыг гэрэлтүүлэх бас нэг тийм утга учир нь юунд байдаг гэхээр гоо сайхан өөр хөвгөт тань ижилтэй төрүүлэх эргэн тойрондоо төрүүлэх тэр мэдрэмж ер нь аль хүн ингээл харахад гоё хүнийг харах юм гоё байдаг гэдэгтэй. Би жишээ нь гой залуу гэхээс илүү гой эмэгтэйг харах маш дуртай. Би багаас л тиймсэн. Энэ ямар гой эмэгтэй вэ? Энэ ямар гой бие авч явдаг юм бэ гэд ээжээсээ үлгэр дуурайл авдаг шиг.
гоё юм хөтэйчүүдэд тэгж талархалтай одоо хандаж үлгэр дуурайлал авдаг байлаа. Тэг би бод тий одоо миний охтууд ч гэсэн намайг харж л өснө. Юу нэг тийдэг байхгүй юу? Жишээ нь усны өнгө өөрчлөлтөд ч юм уу хумсны бодолд өөрчлөгдөв. Тэгээч энэ тань цохгүй яана. Та тэр өнгөрөл бодвол аюу гоё яадаг. Ээч та ийм готл авсан юм уу? Ямар гоё юм гээд. Өдөр тутам тэр нэг шуулгасан амтад чинь надад гоо зүв мэдрэмж ийм байх хэрэгтэй гэдэг ингээ хэлээд тахаар би боддгийн. Би хизээч муха байх эрхгүй хүн. Би насан туршдаа энэ хүмүүс өвлөр дурал байх хэрэгтэй гэдэг утгаараа өдөрт ямар ч завгүй байсан орой би шөнийн 2 цагт 3 цагт эсвэл хүүхэд халуурж ийн унтахгүй байна. Хамаагүй би тий унтуулаад дараа нь яг өөртөө 20-30 минутын цагийг заавал гаргадаг. Тэр нь зөвхөн гоо сайхан биш. Оюун санааны амралт өөр өөртөө ярилцах. Би өөрөө өөрийнхөө сэтгэл зүйч гэж өөрийгөө боддог. Хамгийн гол нь хүн ингээд 1000 тордоол наанаас нь юм төрхийл одоо ингээ байсан ч дотоод хүн нь аюу асуудалтай, стресстэй ч юм уу байх юм бол сэтгэл санааны тийм амар амгалан байхгүй бол ер нь гоо сайхан гэдэг зүйл давхар байдлаар илэрхгүй юм шиг санагддаг. Тэгэхээр энэ нэг цогцоллал өөрийнхөө сэтгэл зүгч цэгцлэл ирэнгүүд шалгуур мэдрэмжтэй болдог. Асуулийн үед бол би Biomon брэндийнхээ одоо бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. За тэр даа ялангуяа энэ одоо дэлгэд тээ ховор таалцагдаад байгаа чицэргэнтэй одоо хөвлөрийг сонгоё хэрэглэж байна. Ацаад амар таалагдсан тийм үү? Маск нь айгүй гоё гад тээ. Гоё билээ харин. Маск нь үнэхээр гоё. Манай монголчууд бүр гайхамшигт арт төмөн гэдэг. Бүр 1990-ад онд тээ био гэдэг нэрийг олоод нээсэн байгаа аахгүй. Би энэ брэндийн нүүр царай болох та үнэхээр сэтгэл хангалуун байсан. Яагаад вэ гэхээр тухайн үед одоо ингээл тухайн үеэс хойшх бидний ингээл нэг гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг зүйлийн тээ чанар үнэр ч юм уу тэр зүйл яг энэ бүтээгдэхүүн дээр байхгүй. Би биомны үнэрийг үнэртгэхээр тэр цаг үед буцаад орчдөг байхгүй. Яг л тийм органик био тэр хэлбэрээ хийжээ ч алдаагүй. Тэгээ маскын 7 хоногт 2 удаа тавьчихаар харьцаанаа л өөр. Гоё юм аа. Тэгээ за би яаж ч ялгаа байх юм даа. Мэдээ жанаггүй удаал айгүй болон гоо сайхны бүтээгдэхүүнүүд тэ хэрглэж үтсэн байгаа шүү дээ. Хэлхэнлүүд ирдэг тэ. Тэр дундаас ер нь яг юугаараа анцлог байсан бэ? Заримдаа хүн ингээл аюу санаа зүгээр л ингээл зүлхэн дээр ингээл аюугаа ингээл хамаг хутал хуцаа тайлал ямар ч эмэг зүйлт байхгүй ингээл нүрэ бодог байгаа суух дуртай байдаг штэ тий хаяад тэгэхэр ингээл тайвшираад амар амгалан хүн мэдэрдэг байхгүй яг тэрэн шиг би маш олон төрлийн ингээл шаардлагатай өнөөдөр би тэрийг хэрэглэн энийг хэрэглэн маргаж тэгэх хэстэй эфиртэ очир миний харц маш гоё ахстай гэж хүчтэй тий суул дунд зэрэгэл янз бүрийн бүтээгдэхүүн аркагийн хэлдгээр хэрэглэж байгаа. Тэгтэл хаяа зүгээр л арсан амраагаал цаанаас юм байгалийн мэдрэмж аваад тайвширхыг хүссэн үед би биомны хэрэгэлдэг. Тэр үед яадаг вэ гэхээр арс яг л хөөгч шиг эрхэлж өгдөг. Янз бүрийн юм хүчтэй зүйл хэрэглэв үү маш гоё тайвшрал. Бүр нэг арсны амар амгалан гэвэл амар гоё хайпа яг зүлхэн дээр сож байгаа шиг мэдрэмж төрж амча. Арсын хүчтэй бол биомныг сонгож болох нь шүү. Баанга юмхтай хүн гоё байх хстаа гоо зон таашаалык би маш олон октоттой ухраас те өгдөг гэлдэг жишээ. Одоо би бол заримдаа бүр ядраад иддэг байхгүй юу тэр масаг тав. Юу ээ за зүгээр амрах минь аа гэл бүр арай л гэж баг нэрэ цэвэрлэгээ хийгээл утчих шиг байгаа. Ер нь гэхэд бас л сэтгэл зүйн өндөр тим юутай байж ажил баанга гоё сайхан байх нь те. Ер нь бид нэр ирээдүйд харамсахгүй тулд өнөөдөр ерөөсөө залхуурч болохгүй л гэж боддог. Яа тэгэхээр нэг өдөр залхуураад нэг өдөр мэдээлэлээ соцроод ч юм эсвэл өөртөө анхаараагүйгээс болоод тэр өдрийн 1000 өдрийн нийлбэр нь бид нарт одоо сөрөг өөрчлөлтийг авчрах байхгүй жишээ нь арьс хөшрөх тий одоо өөрчлөлийн нэмэгдэх ч юм уу тийм зүйлсийг авчрах учраас би өөрөө залхуурал гэдэг зүйлтэй л тэмцдэг. Тэгээ миний бүгд залхуурдгүй юу ану? Би яг өөрийгөө ялцсан хүн гэж өөрийгөө тодорхойлох дуртай. Ямар гоё юм бэ тий? Эмхтэй юм болгоно тийм амар яддаг гэсэн өөрийгөө ялмаар яддаг шүү дээ. Тий. Өөрийгөө ялж чадхал юм бол бид нэр өөр юунд ч ялагдахгүй байхгүй юу? Залхуурал одоо ингээл өөрийн сул талууд бүгднийг яг ялж чадах юм бол тэр одоо тий өөртөө гаргах цагууд бүгдээрээ айгүй ац жаргалтайгаар ирдэг. Тэгээ би айгүй бага насндаа урдлын хүн болоод тэрнээс хойш маш их тэмцэл дунд амьдрал өрнөжсэн, сайн муугаар маш их хилүүлж исэн. Тийм учраас миний хамгийн том зорилго бол би өөрийгөө ялан дэлнэ. Өөрийгөө ялан дэлнэр өрөөл бусдад миний талаарх тодорхойлтыг би яг жинхэнэ утгаар нь органик байдлаар хөрвүүлнэ, төрүүлнэ гэж боддог байсан. Түүнээс хойш намайг хүмүүс төсөөллөөр ярьдаг байсан байхгүй. Энэ зүгээр л нэг ганга охин. Энэ зүгээр л нэг одоо ингээ хийсвэрлэлтэй амьдардаг. Эний толгойд юу ч байхгүй гэж боддог байсан. Тэгээ миний хамгийн том ялан дэлсэн зүйл гэхээр би өөрийгөө хөгжүүлсэн. Дотоод хүнийг маш сайн одоо ингээд цэцгэлүүлсэн тий. Ер нь бол гадаад үзмж дотоод тэр хоёр мэдрэмж хоорондоо хасалж яж одоо жинхэнэ мэдлэг болно гэж хэлдэг шүү дээ.
далай лам хэлсэн байдаг. Материалыг зүсч юм гоё яж болно. Гэхдээ тэрний хэмжүүр нь дотоод хүн чинь хөгцсөн байна уу? Тэрнтэй хэмжүүд нь. Тэгээ дотроос өөрийгөө хөгжүүлээд ирэхэр чинь яа л одоо. Танаас л тийм одоо өөстө ялагдахгүй шүү гэдэг тийм өөртөө ихтэй юм өнцгөр амьдралыг хардаг болчих. Тэгэхээр нөгөө бас содгуудаа хэлсэн үг гэдэг шүү. Би өөрөө бурхан би өөрөө ч гэдэгээр тийм. Тийм болохоор би миний өрсөлдөг чиний би өөрөө л хаа. Тэгэхээр яг тэрний тодорхойл мөн л байна л да. Баяр үргэмээр энэ тийм. Баярлалаа. Тэгэхээр би бас зочдоосоо бас асуудаг л да. Анхныхан хайр тий одоо нөхрийнх нөхртөөгөө танилцчихсэн тэр үеэсээ бас дурсаач. Тэрний хүмүүсийн хувьд нэг ярахад нэг тийм гоё нандан байдаг шүү дээ. Нөгөө бидэн тохиолдсон хөвгтэй хүчтэй явдал дээр нөгөө нэг анх ихнэр нөхрөөтэйгээ танилцчихсны сонсоод би бүр үхтлээ инээжсэн. Тэр шиг л одоо бас нэг тийм гоё нандан зүйлээсээ бас хуваалцах юм бол. Манай нөхөр миний анхны хайр биш л дээ. Тий. Анхны хайр чи бүр 10 жил байдаг. Тэ миний гал амлагт миний аяг анхны хайрын төвх би болж исэн. Гэхдээ анхны хайр гэдэг зүйл бол яг тухайн үеийн одоо бид нэрийг яг нөгөө сэтгэл зүйн хэмжээ яага штэ тэрүүгээр хэмжээдтэй юм санагддаг. Яг нөхрийн маань хувьд хэм бол амьдралын минь хайр. Тийм миний охтын одоо эцэг тэгээд энэ амьдралын яг гол ноён нуруу минь ахгүй юу? Эмхтэн хүн ми ганцаараа 1000 одоо хүчтэй байгаад би бол хүчрэхэй юмхтэйгээд яг үнэндээ үнэн гэдэг зүйлийн өмнө бол хүчин бөхөсөл байдаг юм лээ. Би тэрийг ганцаараа явах цаг хугацаанд мэдэрсэн. Үнэхээр би одоо бүгдийг хийж байна. Надад бүх зүйл байна гэсэн ч үнэхээр л надад нэг л орон зай дутагддаг. Тэр орон зайгаа нөхөд юмхтэй хүн арга билгийн тэр нарийн ухаан ингээд суралцаад ирэхэд өөрийгөө бас илүү өөрөөр хардаг. За ханий маань хувьд гэх юм бол намайг бүр 10 жилээс өршил мэддэг байсан тийм цалаа юм лээ. Тэгэл тэрийг би хажим мэдсэн, яаж мэдсэн гэсэн чинь сошиал дээр миний яг өөрө хөтэлдэг пэйж хутсан дээр маань нэг охин орж ирсэн ээ. 10 жилээ Галагийн Ану Болро хоёрын зургтай тэмдрийг харчаад хөөе Аюка энэ Ануугийн хартаа хөөрхөн байгааз гэхэр нь аа за яасан гэсэн чинь харин айгу хөөрх штеп надад айгу таалагддаг. Би том болоод автсан на гэж хэлсэн. Тэгээ орой юм дээр. Тэгээ юу гэхээр юу чамаг тааж идэв чантаас хуусан чи харж аваа би автсан гэж ярьжсэн юм байна. Тэгээ тэр ярина гарч ирээд би хүртээ хэлсэн байхгүй юу? Харин ангисан мэс чи амар ихсэн. Яагаад энийг ярьж байгаа юм бэ? Хүүхэд насны дурсамж нууцыг маань дэлгэлээ гэл айгу ихсэн. Тэгээд өөр нь өөрхийн ярианаас сонсоход би чамаг юуроос ингэ урлын хүн гэж харддаггүй юмсэн. Чиний талаар ингээд одоо интэн ингээл ороод айл майлын банны өрөөнд хүртэл ингээд орохоор миний талаарх сэтгүүл байж байгаа гинэ. Чохон сөргөөр бүтсэн харуур чи айл уурлаа. Аног минь инэлтэй яаж ингэ хайр өрөлтэй байсан гэсэн. Тэгэл би эсвэл нэрэ чамаг янз бүрээр ингээд бичигдчихээр энэ ану яаж байгаа юм бол яагаад ийм хийчихвэл айгаа боддог байсан гинэлтэй. Тэгээд битэр нэг үсчнэр яг үйлчлүүлэг болж таарад. Тэгээд би ихчтэй нас найзад байсан. Тэгээд нөхрийнхээ ихчийг харахаар ингээд надад яг уран зориг төрдөг. Аав ээжийг харахаар бүр ямар гоё хүмүүс вэ? Эрэгтэй эмэгтэй хүмүүс гэр бүлийн харилцаа ийм л байдаг байх гэсэн тийм төсөөлөл тахтаал явдаг гэсэн. Тэгсэн чинь нөгөө хүмүүс маань нэг хүүтэй ээж таарад, найз маань нэг хөөрхөн дүүтэй ээж таарад. Тэгээд битэр харилцдаг болж эхлээл. Илүү надад ийм танилж юм шиг татан жимэр санагддаг гэсэн. Тэгээд ер нь алал өөрөө ингээд яг тийм гоё дотоод дороо ямар ч тийм нэг маск байхгүй тийм гоё нэндээ харилцаг надад үзүүлсэн. Тэгээ битэрийн дунд маш их юм болсон. Яг үнийг хэлэхэд би айгүй тийм одоо химсэг бартам ч юм уу тийм байсан байлээ. Намайг өөрчлөхөд энэ хүн хамгийн том нөлөө үзүүлсэн. Тэгээд надад байдаг тэр маск нөгөө надад байдаг тэр одоо их химсэг байдал хэрэггүй тийм хийсвэр занг минь бүгднийг өөрчилсөн. Намайг ерөөсөө гэрчтэн зүгээр би чамтай хамт ингээд энэ уулын орой л ингээд алхаал бүр яг оргилд нь гарна чип дээр бүтэ хийж чадна гэж намайг бүр хөтлөөл халахсан. Тэр үед чи би бүх юм өөрөө хийдэг ингээд хинч надад заадаггүй тийм байж. Гэсэн нэг хүн наа ингээд чирээд халахсан чи амар гоо мэдрэмж төрсэн тийм. Ийм байт юм. Цаараа алхах хамттай алхах юм шал ондоо. Би бүр алхаа халахтай айгүй зоримог бүр ингээд хүчтэй татаал явцсан. Тэгэл би чамаа хизээч зүгээр дуу чи ингээд харж байгаагүй би чамаа зүгээр л ирээдүй ихнэр мэн л гэж харж исэн гэл. Тэгэл намайг аюу мэдэрдэг. Чи бол яг тийм хүн гэдэг. Яг л би тийм л байдаг. Тэг багаас намайг ингээд бүр ингээд
энергиэр ингээ ойлголцоод мэдрээд яваад байсан юм шиг санагддаг. Ямар гоё юм. Гэтэл мэдээж анхны уулзрал анхны болцоонууд бүгд л гоёогаа. Тэгээ одоо бидний хувьд 70 хүүхдэ болсон тий 5 дахь хүүхдийн ар дээр одоо энэ болцоо романтик байдлууд хэр их үргэлжлэж байна. Энийг хүмүүс аюу хүсдэг шүү дээ. Илүү олон хүүхд гарах тусам эмэгтэйчүүд болцоонд явахыг илүү таньх болохыг эрхлэхийг хүсдэг юм шиг ээ. Одоо энэ байдал ямар вэ? Би ч гэсэн одоо нөхрийнхөө бас нэг охин нь баймаар л шүү дээ. Тийм. Тэгээд яг аюу их ачаалттай л байна л да. Би нөхөртөө барыг заримдаа олддгүү. Аа манай хүмүүс намайг чигт мен чи их ажилттай байна. Би чамаа аваад цухтаан л гэдэг. Тэгээ яаж аа мих надад амралт аяа үзүүлэхийг хүсдэг. Би чам аваад цухтаачвал гэдэг юм байна. Тэгээд би яг өнөө хэлгээ цухтах үнэхээр боломжгүй ажлууд байдаг. Шинэ би брэндийн нүүр царай олж ин тэр брэндтэйгээ би уусч जैन тий. Үнэхээр миний олон танилмаар байгаа да чинь биомын брэнд байна тий. Энэ бол бас ингээд төлөвлөгөөт маш том ажилтай юм байна. Одоо юу явьж байгаа? Project явьж байгаа. Тэгэхэд би эндээс цугтах юмч боломж байхгүй. Тэгээ цугтах боломжгүй хараа хэрэг айлгадаг. Тэгэл надтай хамт хоол идэн, кино үзэн, ер нь тэгэл битээр ингээд найзууч хэлээдэг л да. Тэгээ ер нь бол болцоог бол битээр гадагшаа матагшаа яваад бас болцаад л Логос нь бас тэрнийг хараад л байгаа тийм. Тэгэхэд 60 хүнд олон охин заяад гисэн болохоо. Тэгээд 60 алтай сайхан айлгөрөх одоо болж байгаа х тийм. 60 жаа та. Тэгээд ээж болсон одоо түүхэн сонсмор байна. Тийм. Ана маань анхны төрөлд ямар байсан бэ? Тэр хөөрхөн охтуудаа гар араас нүрүүлэхэд ер нь ямар мэдрэмж төрсөн бэ? Бүгдээр өөр байсан уу тийм? Ээж болоход өөрөө төрөөгүй гаргаагүй ээ. Эхний хүндний хэлж боломгүй өгөөдөг яриад исэн шүү дээ тийм. Эхний уран хөгтдөр яг тийм байсан л да. Гүр яг тэгч гээд тэгсгүй л ихэр хөгтдөд алсан чинь масуулахсан гэж ярьсан байлээ. Тэгээд би бол ойрхон гурав төрсэн яг гурав тохны маань айн дээр манай хоёр ихэр төрж байгаа байхгүй тэгээд яг айн дээр төрөхөд бол ийм ойрхон хийсүр хаалганы боломжгүй гэж үзэж байгаа байхгүй тэгээд хэвтрийн дилем сахаал төрнө гэж амар айлгажсэн тэгээд би ихэр хүүхд намайг зориод ирчих чинь яаж одоо буцаах вэ тээ ямар ч их хүнд тийм одоо сэтгэл төрөхгүй шүү дээ тэгээд зориулсан. Тэгтээ яг үнийг хэлэхэд миний хоёр өөр намайг нэг ч өдөр амраагаагүй үнэхээр завгүй байлгаад амар хаппи байлгаж байгаа төрүүлсэн. Тэр нь би аягүй баяртай гэдгийг. Тэгээ ер нь бол 5 охин төрүүлсэн өөрийгөө бас ирээдүйд аягүй жаргачих байх гээл бодоод байгаа шүү. Тийм. Охин хүүхдүүд чинь ингээл ер нь мөнхийн л ээж автаа юм уу илдэтэй гэр бүлээ гэсэн тийм сэтгэлтэй байдаг тий. Тэгээ би бол бодчихлаа миний охтууд хэр яаж хүмүүж ин яг эргээд тийм анхаарал хайр халамж ээж автаа үзүүлнэ гээд За анхны охин маань 2013 онд төрсөн. Тэгээ би урд сурж байхдаа яг хүүхдтэй болсноо мэдсэн. Тэгээд аюу юу байсан? Яг сургуульд орсон байжээдэг, тэтэл жирэмсэн болсон байжээдэг. Бүх юм давх цайл амар том зориг тавьсан. Бизнесийн удирдлагаар сурна морно, хэл сурна, хятад хэл сурна, гүнзгий сурна. Аюу хичээсэн байжсан чинь тийм үйл явдал болов. Тэгээд жоохон шокнд ороод байгаал. Тэгээ би яг Монгол ирсэн байж байгаа мэдээд тэгээ бэжэнд очиод яг сургууль амраад тэгээд очихдоо мэдсэн тэр үеэр нэг космогийн зураг авалт алдтайсэн чинь бүр ингээд нэг сан дотор муухай болтгоо байна охихгүй 300 зураг авна гээл кавер дээр нь яаж 300 зураг авах болно гээл үрд нь бол 1000 зураг авахсан чи юу эсэнг гэдэг гэсэн чи 300 зураг гэсэн чи амар хол сонсогтой хөс гарч мараад яах вэ гэж мгээд бодоод эсвэтэй цай мэ ууж мууж тэнхээ ороод зургаа дуусгаад тэр ээж дээлсэн чи ээж хүү чирмсэн болсон юм шүү дээ нэг шалгаадах тагээд тест өгөөд Тэгээд манай ээж өөрөө бас яг эмнэлгийн чиглэлийн хүн. Тэгээд үтсэн чи яг 2 зураас гарч ирээд шокнд ороод бүр ингээд нүүр ингээд халуун дүүгээл лээ. Тэр их нэг тест аргаар халуун дүүгээл ерөөсөөр сэрүүцэж өгөхгүй. Яа за яа наа гэж очивсэн л байна да тийм. Тийм айгүй юу байсан тэгээд. Тэр үед ч юм бэ яг нөгөө нэг бас нэг сайн намхраагүй. Эмнэг намхсан биз. Эмнэг хангал гэдэг шиг өстэй. Аа ястаа баталгаа гоёст карьер мэрэг хоон мөн гэдэг айгуу том том юм бодоод яриад миний мастер төлөвлөгөө нь тийм юм байхгүй байхгүй гэж тэгсэн тийм үйл явлаа бол тэгэл нөхөртөө ямар ч гэсэн дуулах хэрэгтэй гэв. Амралтаа дуусгаад бэжэнд яриад байсан чи манайх өөр нөгөө 2 зураас таймич олоо тарчиж байгаа байхгүй. Тэгэл тэр хитэн өрөөгөр гүгээд байдаг. Гүгээд байдаг. Нэг хүн гүгээд харж амар хитэн. Уурлах хитэн, уйлах хитэн. Ер нь аягүй халын мэдрэмж зэрэг төрдөг штэ жирэмсэн болчоор тий. Тэгэд анхны төрөлтнөр бол хүн яа гэмбэ гэхээр нэг л юм байт юм л аягүй хинзэг.
гээл ерөөсө хүүхдээ ингээл хэвээр шууны сүдрэс чамаална гэдэг шиг бүр ингэ чийл. Тэг гиз ч нэг томрохгүй би чинь 3 жил 750 төрсөн шít. Эхний хүүхэд тэгэхэд ерөөсө ингээ гизээ хинт ч мэддэхгүй лгүй байж байгаа төрсөн. Түүнээс биш ингээ том оролт нэлмгэр овцны цаанад миний хөөрхөн охин явж л байгаа байхгүй юу. Тэгэд яг хөө янз бүрийн яриа гарчлаасан тэг чих мэх гэд би бол таагүй. Тэгээд түрүүлсэн л үнэ нөхөр минь мэдчихэн хадмууд маань мэдчихэн би өөрөө өөртөө өнөө махад л болно гэж ерөөсөө таагаагүй. Тэгээ ихрүүд маань төрсөн чи хүмүүсийн байдал шал өөр болсон. Ихрүүдээ төрүүлэхдээ би нөгөө ховын эмнэлэг төрөөгөө яг ихнийхээс олон нийтийн өмнө ингээд төрсөн. Тэгэл хүмүүс бүх чийс тэг өөрөө төрт юм бай төрсөн чи төрөөг юм шиг байна. Хайлт гэхэд бүр ингээд симбигээ осчтэй юм байна. Бид нар ч хамт ерөөсөө идэхгүй гэл хамт болт мол хийлгэж байгаа хүмүүс. Яста өөр юм байна. Бид нар ингээд бүгдээгээ дахаж чи бүр ингээдсэн явах юм аа. Цаанаас л бүр яг юм юм байна. Тэг чамаа юм болохоор ч юм л хүмүүс одоо ингээд тэг чих мэхгээ яриад хурдан хэвэндээ орчдөг болохоор чи. Тэсээ төрөөд нэг л хасан юмсна. Гиз гиз чи хаана юм гэл бүр барьж идэж үзээл. Айр хөрхөн тэгдэл. Ихрүүд дээр бол нэмсэн шүү. 9 жил нэмсэн барыг 10 орчим. Ахад хүүтэй л гэж бодож байна. Зэрэгт хөхтэй гарах уу? Гарах штэ найз нь. Тий, болж өгөл хоёр ойрол цагтай олчих юм. Хүсэж байна. Тий, хоёр ойрхон хүртэл олчих юм бол хоёр хүн маань хоорондоо ивтэй, хоорондоос нэг ер хүмүүсийн юм нэг тий штэ хайлцаагаар өсөх байх гэж бодож байна. Нэг хүү бахаа ихч нартай гар жоохон юм ер хүнд байх хэвээр шинж тэмдэг багсуул. Ирэхтэй үн чи ер нь бол яг л ирхүү байх хэрэгтэй тийм үү? Яг манай нөхрийн ингээд сайхан дуухаалаа, ир хүн шиг тийм нөмөр нүлэгтэй байдал, буур суур бүгдийг нь авах байх. Гэхдээ л ер нь тэгтээ нөө зоо. Ээжээс хэрэгтэй байхгүй юу? Харин шүү дээ. Тэр чинь тэгээд тэгээд нутраг тийм дүүгийн тэр хатуу тоглоом шидэж тэр мэр юмд ингээд ирэхдээ өгч үзэл арай. Шоглож моглох. Тийм шүү дээ л тийм. Гэхдээ таван хүүхдээс таван хүүхэд өөрийнхөө биенээс бас би болгоо гэдэг чинь тийм бас оо амар юм. Нэг төсөөлөд ингээд хүн ингээ харахад оо энэ хүн ингээ болж байна ийм байна. Энэ хүн угаасаа ийм гэж бодож байгаа боловч энэ цаана төвсөр төвчээр байгаа шүү. Тийм болохоорс нэг хичээж агаад өөрийнхөө биеийг нэгч аваад хоёр хүүтэй болно. Яг тэгвэл хурмаа нас голомтой авч үлдэх хэвээр айлын ганц хүү аваа. Голомтын би үргэлжлүүлэх одоо үүрэг даалгавартай. Тийм хүү төрүүлнэ. Манай нөхөр болохоор хамаагүй би өөртөө таван охинтойгоо болно. Чи одоо биеэ бод. Миний арьста биеэ бод. Чиний 7 давхар арьс ингэ үргэлжддэг тий. Цүсэгддэг. Одоо чи ингэ хэрэггүй гэдэг мөртлөө вэ штэ тий. Нэг юмлхөө цаагаараа хүүтэй болохороо. Өөрөө мишин ярьж байгаа хөөх. Хүүхний өсөлт энэ байгаад байна. Хүүхдээ болохоор хүүгээстэй барилдуулна, сайхан бүх болгоно, тий? Монгол ер хүн болгоно. Багаас нь ингээ архт оруулна, моруулна гэлээ. Ингээл амьдрал төсөөлөл яриад хаа. Надад бас тэр цаагаар ингээ даалгавар чи тэгэн шүү гэл тий. Тэгдэг. Тэгээ тэрийн нас биелүүлэл гэсэн бодолтой. Гоё ма, зүгөө хэлээ. Тав төрсөн одоо 70 хүчтэй болох нь штэ. Ямар гоё юм бэ? Биш байл болно бас. Гэхдээ энэ үзэсгэлэнтэй эмэгтэйг энэ сайхан ээжийг энэ болгон өөрийнх нь төлөө бодох, сэтгэх, хөдөлмөрлөх тэр бүх хүчийг өөрлөгөө чиглүүлж гаргаж чадчихжээ гэдэг танай нөхрийн чинь ухаан, хайр, гайхамшигтай юм л да. Тэрнээс одоо бас хичнээн одоо чадaltaй эмэгтэй байсан чинь төхөр нь хүлэн зөвшөөрдгөө, дэмждэггүй те ямар нэгэн байр сууриаар аюу хэцүү одоо дарамтнд байдаг. Ер нь их их одоо монгол эмэгтэйчүүд тиймэрхүү байдалд байдаг штэ те. Энэ тал дээр манай ирчүүдээс аюу манай Анугийн нөхрөөс Шаа. Би тэр нэг позитив Монголиа гээд хоёр блог хийдэг дэлгөөнд төвшөө хоёрынхаа юун дарсны хосын жор тарсын гэсэн манай нөхрийг залуучуудыг сонирхож гин гэсэн. Энэ юун залуу гараад ирэв? Яагаад эмгтээчүүд энэ хүнийг ингээд бид нар л тааглаад байна гэдэг их нүрдэн дандаа тааглаад байсан юм тийм. Тэгсэн чинь нөгөө 300 400 мянган хүн үзсэн. Тэгээ тааглаад байсан чинь нөхрөөд аягүй сонирхож эхэлж гин гэсэн. Тэгээ манай нөхөр хара чил намайг юм юм дараасан сте би арахгүй юм хүмүүсийн анхаарал надраа ирчлээ гэд айгу нутлаг байхыг хүсдэг. Өөрөөр нь олны өмнө л гарах дурггүй. Ер нь л яг миний хүсдэл хүн л те. Ер хүний тийм л байвал зүгээр суйртай. Юм болгоны өмнө гараад тахгүй. Их нэртэйгээ зэрэгцээд би бигээ тахгүй тий. Ард нь ингээл нутлаг байлаа. Бүгднгийн ингээл айгу гай хараал хинаал тэр болгоны анхаарал тавьдаг тийм нэг байвал айгу зүгээр санагддаг. Яг тийм. Би нууц наянт нь л ая хараа. Битгий намайг ил гараг гэл айгу гойдаг. Ярилцлах хийгээд сууж яхад нэг тийм гоё өөр эмэгтэйг би мэдэрч байна. Ямар гоё их хүн бэ гэдгийг бас мэдэрч байна тийм. Магадгүй ингээ 20 насндаа 5 хүүхдээ ээж болоод дахиад 2 гоё хүү гаргана гэд энэ гоё амьдралыг ингээ төсөөлөчгүй л явсан байх та одоо.
Хэвээ үнэн төсөөлөө үйл ясан. Хоёлаа ч хүүхдийн ордонд янз бүрийн одоо үйл ажиллагаанууд дээр их таардаг гэсэн. Хоёр жоохон дэврэн л ахын байлаа штэ тий. Тэр үед бол ийм төсөөлөл бол ерөөсөй байгаагүй. Гэхдээ зүгээр яг эрт нөгөө уран бүтээлчийн амьдралд ороод ч юм уу бас амьдралыг ингээ сайн тамуутайгаар мэдсэн учраас юу гэж боддог байсан бэ гэхээр ерөн хүн зөвл амьдрах хэвээр чигч шугам алдаж болохгүй хинч намайг юу гэж ярьсан амьдралаараа бүх зүйлд хариулт өгөх ёстой л гэж боддог байсан. Тэгэд хүмүүс хариулт өгөх гэж амьдраад байгаадаа ч биш өөртөө үн цэнтэй худлах хуурмаг биш амьдарч байгаа нь их сайхан санагддаг л да. Одоо Монгол бүсгүүчүүд маань ээжүүд маань тий одоо манай нэвтрүүлгийг маш сайн үзэж маш сайн одоо зөвлөгөө мөн маш олон шөмжүүд хэрүүлдэг байгаа. Тэгэхээр бид нар энэ нэвтрүүлгээр юу зарж байгаа гэхээр бид нар тэр сайхан ээжүүдтэй бүгдээрээ сэтгэлийн тэнхээ хүч өгөхийг бид нар хүсэж байгаа байхгүй. Хамгийн хэрэгтэй зүйлийг бид нар юу байж болох вэ? Эрэл хайгуул хийж бид нар мэрэгчлэн хүмүүсийг авсарч уулзалдаг байгаа. Тэгэхээр одоо манай ана маань студид маань ирсэн учраас би тэр сайхан Монголын ээжүүдтэй те Монгол эмэгтэйчүүдтэй юм одоо хандаж гайхалтай сайхан үгсийг хэлээсэ. Энэ хүмүүс маань амьдралыг амьдралт нь одоо аз жаргал одоо бэлгэлж одоо хүч өгөөсэ гэж би хүсэж байна. Би бодтгийм аа эмэгтэй хүн бол байгалахгүй юу? Байгаль өөрөө бүтээгчтэй. Эмэгтэй хүн байхгүй бол ер нь амьдрал үргэлжлэхгүй шүү дээ. Би ээж болсон, би амьдралдаа ийм алдаа гаргасан, би эсвэл одоо цаг хугацаа алдсан гэж өөрийгөө хизээч битгий голоорой. Яг одооноос эхлэхэд ч амьдрал чамаг тасаад авах тэргүй таалах тий үргэлж нээлттэй байдаг. Тэгэхээр уран зорго хизэж битгийгээрээ өчигдөр орхих хэвээр зүйл байвал тэрийг өчигдөрт нь орхиод өнөөдөр гэдэг энэ том одоо тий бэлэгт бид нар бас аюу ихтгэл өнөмжлэгийг өгч хандах хэрэгтэй. Тэгээ амьдралд хүн давахгүй гэсэн даваагаарч маш олон удаа давахч үед байдаг тий. Гэсэн хэдий ч яг өөрт байгаа тэр мөн чанараа л хизэж гээч болохгүй юм шиг санагддаг. Биднийг өөрчлөхгүйл биднэр лөө дайрдаг олон зүйл байгаа. Гэхдээ өөрийгөө хизэж битгий өөрчлөөрөө өөрөөсөө хайр гэдэг зүйлийг битгий харамлаарай. Өөртөө хайртай байна гэдэг маань өрөөлийг бас хайрлана л гэсэн нэр юм шүү. Тэгээд Монголын бүх эмэгтэйчүүд маань үнэхээр оюуны хувьд ч тэр тий гайхалтай юм. Хүчтэй эмэгтэйчүүд байдаг. Бас нэг зүйлийг би онцолж хэлмээр байдаг. Тэрний юу вэ гэхээр эмэгтэйчүүд бид нар бие бинийгээ дэмжих хэвээр. Яг үн. Яагаад вэ гэхээр бидний туулж байгаа бүхэн адилхан, нуруун дээрээ үрж байгаа бүхэн адилхан бид нар эндээс цогтох боломжгүй. Тэгэхээр адилхан эмэгтэйчүүд бид нар нэг нэгнийгээ дэмждэг байх хэрэгтэй. Нэгнийхээ ардуур нэгнийгээ одоо янз бүрээр шүмжилж ярихыг орно. Дэмждэг. Үгийн эерэг энергийг нэгэндээ илгээд байх хэрэгтэй. Хамтдаа бас хийж бүтээх хэрэгтэй. За тэгэд тэг чадвал бид нар нийгмийн өөрчлөлт эмэгтэйчүүд бид л энэ улс орноо өөрчлөн гэж хэлмээр байна. Та нар мань хамгийн хүчтэй. Та нар мань бүхний хийж чаднаа гэж хэлмээр байна. За ингэж нэвтрүүлэг маань хүлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээд хамгийн сайхан үгийг хэллээ. Тэр бол ерөөсөө цаг хугацаанд оройтсон гэж битгий бодоорой. Нэрэл юм оройтоггүй байдаг шүү дээ. Тэгээд боломжтой үргэлжил байдаг. За ингэж нэвтрүүлэгт маань хүлцэн ирсэнд баярлалаа. Манайтай хамтран ажиллах үг тийм үү? Вау, ямар гоё юм бэ. За үндэсний үйлдвэрлэлээрээ би бас ингэж гангарах, гоёх тий бас өөртөө ингэж амьдрал хавтаа хэрэгжүүлэх дуртай. Тамуур брэнд бас үнээр гайхалтай. Сайхан бас ахаад нэг шинэ твшил гарсан тий. Гайхалтай. Тэгээд та нартай маш их баярлалаа. Ийм гоё эмгтээчүүдтэй бас ярилцах. Бас тийм нэг сайхан тийм нэг амар амгалан мэдрэлээ. Хүн ингэж нэг дотоодоос яг ингэ нэг сайхан сэтгэлээ онгойлгоод ярьчаар нэг зүйлийг бас нэг аваад ингэж үлдээсэн чинь шиг гоё болчтдаг тий. Яг тийм мэдрэмж төрлөө. Тэгээд ээжүүд ток шоутай хамт байхаа сайхан байлаа. Монголын маань бас мянган мянган ээжүүдийн тий оюун одоо тий зүр сэтгэлд нь хэрэгтэй байгаа тэр өнцөг болгоны та нар маань өөр өөртөөхөө ингээд илгээж аа энэ том их үйлст нь хамгийн сайн сайхан бүхний хүсээ цэцгэлэн дилбэлэрэ гэж хэлмээр байна. За баярлалаа.